QSC хязгаарлагдмал хариуцлагатай компани. Дархны төмөрлөгийн үйлдвэр хувьцаат компани үзүүлж байна. Хүүхдүүдсэн ах бох. Миний авч нь анхны үе шүүдэг. Ер нь юмний ахтагч гэдэг байх их гоё л та тий. Түүнээс нэг чөлөөний гал хараад цогтоод байвал хэцүү шүү дээ тэр чинь. Гал бал гэж дээрэс нь дуу чимээ гэж бас ер нь зөндөө их юм байж та энэ чинь. Манай өдөр чинь бас их тийм амар өдөр биш шүү дээ. Гэхдээ тэр чинь аахгүй шүү дээ. Монгол хүн Монгол ан хийж чадчихна гэдэг дэр л огшдог байхгүй. Одоо манай ингээд үйлдвэр хийж байгаа энэ ар мутуур байна шүү дээ тий. Ямар ч хужаагийн үйлдвэр одоо юм Орос, Япон альнаас ч гэсэн бид нар дутхгүй сагаар мутуур хийж байгаа гэж бодож байгаа. Одоо хамтлаас авсан шагнал гэхэрч одоо бараг л өдрүүлгэн шагнал авдаг шүү дээ гэж одоо бас тэр бүрээд тижигдээд урам хаваад би ч одоо өдөө хүртэл ингээд ажиллая явж шүү дээ. Манай гэр одоо яг тэр хэтийг хорооллгээ тэнд харагдчихэ. Бидний халамж ус ялхч ус халамж дутсан багтаа түнэс минь яв арайч ийм эрт бурхтын орнд явчихгүй л багсан баг. Би 1975 он Баян Улгийн аймгийн Өлгий хотод төрсэн. Ээж аваас бид нар тавуулаа. Тэгээ 1975 онд Өлгийтөд энэ Дархан хотод ирсэн. Одоо хүртэл би яг ингээл Дархан хоттой ингээл амьдрал байж байна. Энэ нэг нийгэм өөрчлөлтөө тэгэхэд байгаа юм уу юу гэвэл бидний үе чинь бол их гоё байл шүү дээ. Бид нар ч одоо ингээл одоо энэ шинэ Дарханых ингээл одоо би нэгдүгээр хуучин Дарханд нэгдүгээр суулт өгсөн багхгүй юу? Тэгээ манай хуучин Дарханых бид нар цаанаасаа наашаага хурж ирнэ. Аа энэ шинэ Дарханых нь хүүхдүүд болох наанасаа шашаа алах юм. Тэгэл бид тэр одоо тэр тойрог гэдэг штэ. Одоо морь уур цогцлог өгцөд тэр байгуулсан. Тэн дээр чи бид тэр хоёр талаас нь нэгжж байгаа л өглөө болгон гимнастик хийж байгаа. Тэгэл долоод гүрж гимнастик хийж байгаа. 8 цагт бүгд тэ бутрал хичээл явуулаа гэх. Нэг долоо хасга бутрал тэгэл явдаг л байсан. Чи бид тэр чи их гоё өвтэй найрамтай залж утгад чи их гоё байсан байхгүй. Би одоо 27 жил гарч штэ. 27 жил гарч байна. Эхний ээлжинд бид нар чинь 5 шөнөөр дараалж гардаг байсан. Тэгээ сүүлдээ 3 болсон. Одоо бол 2 болж, 2 бол гарч байгаа. Бид нар чинь бас их тэр үед бол 5 шөн дараална гарах чинь хүнд байсан л та. Тэгвэл нөгөө залуу нас байсан болохоор залуу насны агаар авчихсан. Одоо бол 2 шөн гарахтаас ядардаг болсон байна шүү дээ. Энэ юуруусаа яг ингээд одоо ингээд халаагаад байгаа 200 гараас болсон тохиолдолд энэ ч шингэн металл тош авдаг байхгүй юу. Тэгээ шингэн металл маань 1600 нэг юугаас 1700 гараас гарч ирдэг байхгүй юу. Юуруусаа энэ хайлтын юу бол энэ ч ихнэ гэсэн үг л дээ. Энэ муу алах юм бол тэгэл ер нь их хэцүү. Тийм учраас энэ үг нэг дор хаяж 200 грам карац халаан. Манай самбуу болоод ажилтаа бол маш хариуцлагатай. Тэгэл одоо бид зөвлөлдөх цехэд ажиллаж байгаа хамгийн анхдагч нарын нэг. За тэгэл энэ үйлдвэрт ажиллаж эхэлснээс хойш одоо тууштай одоо 20 хэдэн жил маш өчтөө ажиллаж ичээнгүү ингэж ажиллаж байгаа юм залуу байгаа. Одоо энэ манай үйлдвэр анхны контор байсан байхгүй юу?
бид нар чинь тэр үйлдвэрлэлийг явахгүй бүгдээрээ энэ чинь хуржиж одоо энэ чинь бүртгүүлээд энд л би ажилд орж ийлээ. Тэгэл бид нар чинь үйлдвэрлэлийг явахд унаа машин олдох уаас тэгэл явах та тэгэл бүтээн байгуулалт явж байгаа учраас энэ чинь Оросын нэг ийм том том зуур машинуудыг юуж юм тэднэрээр чинь үйлдвэрлүүгээ явна. Самбу одоо анх 17-8 настай орж ирж ирсэн. За би бол одоо самбутай танилцаад одоо 15 жил болж байна. За энэ хугацаанд бол одоо би хүртэл анх орж ирэхэд за одоо үүнд яаж ажилтдаг уу, яадгүй идгүү гэдэг нь мэдхгүйгээр анх орж ирж ийлээ. За одоо тэгээд энэ үйлдвэрт одоо 20 гаруй жил ажилласан энэ ахмад ажилтныхаа заавар зөвлөгөөгөөр за өнөөдөр хүртэл одоо ингээд сурч мэдсэн зүйлээ ашиглаад одоо ингээд явж байна. Би биенийхээ нэг дундуурыг нөхөд дутууг нэг гүйцээж ингээд бид нэр чинь би биендээ дим димэндээ явдаг байхгүй. Дан ирчүүд дутхаараа. Бидний тул чи эрэгтэй эмэгтэй хүмүүс байхгүй. Тэгэл ерөөсөө би биендээ хүнд нь ямар тусалж гин үү. Одоо өнөөдөр нэгэнд нэг янз бүрийн асуудал одоо гайз бол юм тохиоллоо хөт бид нар чинь бас нэг хэдэн төгрөг хураагаад май гал өгч шишээтэй тий. Ерөөсөө одоо тийм байх тийм байдаг байхгүй. Тэгэл ерөөсөө ингээд тий бид нар чи их гоё одоо их хамт тол гоё нийт ч одоо айгуу гоё. Дандаа ирчүүд болохоор чи би биенийг ойлгох хүртэл айгуу дөхөн байдаг байхгүй. Учир нь ерөөсөө манай коучны ажил гэдэг бол асар хариуцлагатай ажил гэдэг байхгүй. Одоо би нэг бүтэн шүн хайлж байгаа ингээд нэг 20 хэдэн хүн байна шүү дээ. Хэрвээ би нэг алдаа хийх юм бол энэ 20 хэдэн хүний нэг шинэ ажлыг би бүгдийг бодоо болгоно гэсэн үг байхгүй. Би хайлах цутх хоёрыг хооронд нь холбож байгаа гэж утгаараа би чинь энэ дэр их хариуцлагатай ажиллах болохгүй. Тэгээд ерөөсөө манад чинь хуваар ирсэн, хуваар дээр нэг ком, нэг гадаадын тэмс ирсэн. Тэгээ миний хувь бол багаасаа энэ гэр бүлийн хүмүүжлэг сайтай. Аа ээж аавынхаа одоо алтан сургаалдаар манай самбуугийн ээж аав хоёр бол 5, 6, 7 дүүнэрээ болж өста 10 хуруу алганда багтааж ингээд хайрлж халамжилдаг. Тэгээд нөгөө ингээд бид нар ч нөгөө жагсаалтаар ингэж жагсаа штэ. Тэгээ миний өмнө Солонгоо залуу жагсаал 12 жагсаал тэр ком агаа явлаа. Би ардны жагсаасан. За тэгсэн чинь лав. Тэр үед аав мөн амьд байсан юм аа. Тэгэл аав. За миний хүү. Чи одоо юм хийцүүд чинь миний хүү энэ гадаадын тэс ямар ч мэрэгчлэлтэй бол гэл. Тэгэхээр за тэгээд ихэл. Тэгэл би Оросын албаны усан болгор олмож лу комиссионго хотлуу тийшээгээ би тээ Темс тий. Тэгэл апгрейд чим мэрэгчлэлээр төгсөл 92 онд өдөгсч үржирэл. Аав маань орулсан байхгүй. Аав маань надад одоо яагаад чин одоо өөрийнхөө тэр нэг мэрэгжийн өвлүүлэхгүйгээр миний хүү энэ нэг шин юм гэж байгаа юм байна. Энд миний хүү сур энийг хий гэд миний аав намайг бол яг ингээд 93 он чигч авчиж галлаг. Тэгээ төмөрлөгөө үйлдвэрт ороод анх яхав ахантай нэг урталт нэг аж ахуй нэрэг үгээр орж ирсэн. Тэгээ тэр нь болохоор юу аахгүй юу? Бүх тоног тохиромж гэдэг тэр манай тэр төмөрлөгөө үйлдвэрийн урталт юм. Бүдүргүн хашаа гэж үүдг үзсэн. Тэнд ингээ буулгаа тавьдсан. Тинчээс нааш зөөж оруулж дотор өсөрдөг байхгүй юу? Тэгээ нөгөө нэг тэр маас нөгөө бичгтээ очоод ингээл нөгөө тийм тон тохиромж авъя гэхэд нь би тэр үгэн тэр хайрцгийн одоо ингээ өгөө явуулдаг. Тэгэл ингэж байгаа л тэгэл боддог байлаа. 93 оны 4 сард орсон. Намаа гарч ирэх чинь манай үйлдвэрч одоо зүгээр нэг юм элсээр шуурсан тийм газар байлаа. Тэгэл яг хөө бид нэр одоо ингээд японочууд осуудтай нэгдээд одоо энэ тоног төхөөрөмжөө угсраад осууд угсралтыг хийгээл японочууд тоног төхөөрөмжөө угсраад тэгэл бид нар чинь тэр бүгдийг нь хийгээл тэгэл бид нар чинь одоо энэ үйлдвэрийг чинь одоо бас хичээдэж шүү. Тэгэл 93 онд бид нэр энэ угсралтыг хийж хагаад 93 оны 8 сард бид нар хойшоо Орос руу мэрэгжил одоо сурхаар мэрэгчлэр сургалт өгсөд манайхан ангиар нэг 10 хэдэн хүүхэд орж ирж ирсэн. Тэгээ хайлах цутгах дээр хуваагдаа. Тэгээ цутгагч гээд цутгах хэсэгтэр очсон чинь
төрүүлээд орчихсан энэ самбо маань. Тэгээ бид нэр яагаад аха аха гэдэг. Бид нараас аха харагдаад байсан. Тэгсэн чинь сөүлд нь ингээд бид нар насаа мэдлэлсэн чинь бид нараас дүү байл таасан. Хамгийн бага нь уйлтаж байгаа чинь бид нараас тий. Одоо нэг гүр аргач гэх чинь сансарт Монгол улсаас анх удаа нисэн гэдэг шиг. Би ч гэсэн анх удаа орсон. Тэгэл би чинь хамгийн бага нь хамгийн жоохон анх ороод ингээд явсан болохоор би тэрүүгээрөө бахархаж би омгч явдаг. Одоо Монгол анхны ухаар Оросдоо 45 оны курс яваад тэгэл бид нэр хурж ирч ийлээ. Тэгэл анх хурж ирчээд Оросд очисон чинь их сонио бас нэг 100 тооны том зургтай тийм үйлдвэрүүдээр очиж дадлах гэдэг багхгүй. Хүрээд ирсэн чинь манай энэ чинь 25 тон ийм жоох юм бол гоож бол би гайхаж ийм би бор энэ төмөр урсдаг юм багтагал гайхаж лээсэн. Одоо тэр үедээ хүүхч байсан. Тэгжсэн чинь болдгол юм байлаа. Тэгэл одоо бид нэр одоо төдийгөө сэтгэн үрл энэ үйлдвэр ямар ч байсан болгоод болоо явж гин. Яваасандаа саяхан бид нэг 20 жилээр нэг Япончуудыг нэг энд ажиллаж исэн Япончуудыг авчир чинь бас нэг үзүүлж харуулсан байхгүй юу. Тэгсэн чинь нөгөөд үуч гайхаж байгаа юм чинь. Та нар ийм олон жил энэ технологиг яаж ингэж ашиглав? Бүгд нь монголчууд ашиглаад хийгээд болгоцсон байгаа юм чинь. Нөгөө Японд бол бүх юм хоцрогдсон гэж байгаа байхгүй юу? Тэгээд бид нар монголчууд ажиллаад яваад байгаа шүү дээ. Чадчихжээ шүү дээ. Монгол хүний оюун ухаан гэдэг чинь бас мундаг гэдэг юм. Одоо энэ бол миний ажил юм эс. Тэний хийдэг ажил бол энэ. Энэ бол ингээд ковш гэдэг юм. Шанга гэж ядг юм монголоор. Тэгээ энүүгээр одоо энэ чикэн тэр 100хан тайлсан 25 тонн удаа тэг энүүгээр тос шавддаг багхгүй. Би бол ерөөсөө энэ хайлах зэрэг тэр 2 том 100 тэнд хайлсан металыг тэр ковш гэдэг 25 тэрүүгээр би тос чавна. Тэгээ тэр шанган 100 га тэр лөө оруулаад ботоос гаргаж ирж энэ тавцан дээр тавиад тэгээд би цутгалтыг ихлүүлэх үүрэгтэй. Одоо хайлах цутгах гэдэг хоёр хэсгийг холбогдох хүн би байхгүй юу? Тэр нэг би өөрийнхөө мессендэр хоёр хүн байдаг байхгүй юу? Нэг нь тэр тар дээр зург авсан шүү дээ. Бүр тэр дээшээ гарч тэнд нэг нь дээр суучдаг, нэг нь энэ доор энэ үгүй ингэж тэгээд хоёр хүн ээжлээд ингээл шөнө уул тэгэл шөнжи ингээл аялаа дээшээ доошоо зурж гүгээд ээжлээд ингээл ажиллаа хийгээл явдаг байхгүй юу? Тэгэл ер нь их ажил надаас их шалтгаал. Би бэхлэгээр ажиллаа сайн хийж уухгүй энэ хоёр цагийн дунд нэг л тоглолт гарах юм бол миний ажил дээр тоглолт гарах юм бол энэ хоёр чинь хоёулаа зогсдог байхгүй. Дуусах ус хариуцлагатай хийдэг гэж би боддгийн өөрийгөө. Бутыг найдвартай явуулах үндсээр болдог ба. Тийм учраас одоо маш хариуцлагатай ажил хийдэг. Тэгээ бас одоо ажил хийгээнгүү бас удар залуу байгаамаа. Тэгээд би бол бахархаж явдаг. Энэ одоо нөгөө нэг металыг бууруулж харах зориулт тусгай шил байхгүй. Тэгээ шингэн металыг чинь тэр одоо ингээд 100-аас ингээд одоо ингээд гараад ингээд явахсад тэр манай тэр очиод ингээд чинь 1500 нэг 60 градусд очиж байгаа шүү дээ. 1560 градусд тэр халуун метал чинь зүгээр төмөр чинь зүгээр ус шиг ингээд урсж байгаа шүү дээ. Тэр үг чинь энгийн нүдээр харахаар ингээд бүр хараад нүд бүр аргаж бодог. Тэгээ энэ бууруулагч та туслахаа шилжүүлдэг. Тэгээ 3-аас 4 цаг, 5 цаг халааж ийш 200 градус хүлээ хүрэн штэ. А түүнээс эн чин асан гута тэгнэ гэж баахгүй. Эн чин тэгэл халуун юу байна? Баяр штэ. Одоо тэгэл эн чин ерөөсө миний бэлтгэл ажил энэ баахгүй юу? Энүү хийчих эн дунд нэг шүн нэг л нэг жоохон асуудал гарах юм бол тэр шүний хайлт юу хэцүүтэн гэсэн үг баахгүй юу? Одоо Монгол улсад анхныгаа хайл гэдэг нь шүү дээ. Тэгээд юусоо би одоо бол өөр их бахархдаг. Монгол улсад анх удаа ган хайсан.
Анхныгаа одоо ингээд метад сутгалт ганг одоо хоёр гараа тосчих Чингис хаан би нэг ямар ч юм нэг Монгол улсын түүхэн ч одоо бас бичигдэн шүү дээ. Би ч одоо анхны гэдэг утгаараа бас манай гангийн үйлдвэр бол яг цэвэр зөвхөн монголчуудын хүч хөдөлмөрөөр бол явж байна. Та тасралтгүй яг 27 жил ажиллаж байгаа хамгийн ууган ажилтны маань нэг байгаа юм. Одоо их цөөхөн ажиллаж байгаа да манай дээр. Тэднэрийн нэг нь байна. Самбуугийн хариуцж байгаа энэ ажил бол хамгийн хариуцлагатай, аюу өндөр хариуцлагатай ажил байна. Одоо бид нар энэ ковшны оператор гэдэг бол туталтыг амжилттай явуулах хамгийн гол одоо үнд суурь бол. Тэгээ ковшиг одоо сайн засварлаж туталт явуулах нь болоод манай туталт одоо ковшн дээр одоо хамгийн хариуцлагатай ажил дээр ажиллаж байгаа. За энэ хугацаанд бол маш олон шав төрүүлсэн. За тэр шавнар нь бол одоо энэ манай гангийн үйлдвэрт хариуцлагатай ажлууд хийгээд ингээд явж байна. За тэгээд ер нь бол Монголын баялаг бол Монгол хүн юм аа. Тэр тусмаа одоо нэг үйлдвэрт энэ олон жил ажилласан ийм дадлаг туршлагатай ийм хүмүүсийн уран дээр энэ үйлдвэр маань одоо явдаг. За ингээд самбуугийнхаа цаашдын ажил амьдралд нь сайн сайхан хүсье. Оо хүн хэцүү үед намайг бол их тусалж ирсэн. Би аав ээж бурхан болоо ингээд бүгд бол ингээд ер нь тиймэрхүү үед болоод бүгд их туслан л та. Ерөөсөө хин гин нөхөхгүй тэгэл хамаагүй зүгээр нэг нь өвчтэй байлаач гэсэн яваал атсан бас тийм зөндөө тохиолдол байж ирсэн байх. Тэр бол ерөөсөө их одоо би яг тэр нэг нь онцгойлоод ахын одоо айшийн их бол тусалдаг манай хамт олон ч юм бол их айгүй бие биендээ туслах. Эцэст бидний өндөр хужаагаас бидний өндөр тэр шарик марик гар утур авах шаардлага байхгүй болчиход байгаа байхгүй юу? Одоо манай ингээд үйлдвэр хийж байгаа энэ ар мутур байна шүү дээ тийм. Ямар ч хужаагийн үйлдвэр одоо юм Орос, Япон альнаас нь гэсэн бид нар бол дутхгүй сагаар мутур хийж байгаа гэж бодож байгаа. Ялангуяа одоо энэ нэг Монгол ороод ирсэн жижиг сажиг хужаагийн үйлдвэр ар мутур бас манайх бол хамаагүй илүү чанартай шүү гэдгийг би батлан хэлнэ. Яагаад гэвэл хараа би өөрөө заа юу одоо энэ хайлхуудаас гарч ирсэн юм би өөрөө энэ дээжийн шалгах гэдэг нэг ийм юм арлаа юу. Би юу яадгэ? Хайлт толгон дээр 3 удаа дээж авч тэрүүгээ би одоо ямар чандртаа ган цутгаж байгаа гэдгээ би өөрөө энэ үг ингэж шинжилүүлдэг багхгүй юу. Тийм учраас манайхаас бол тийм муу чандртаа ар мутур бол хэзээ ч гарахгүй манай уу. Монголчууд бид нар өөрөө өөрсдөө дэмжиж бидний хийсэн юмэр биднийхээ байшин барихад бид нар ямар ч асуудалгүй ган хайж байгаа шүү гэдгийг Монгол ард түмэндээ би зарлалтыг. Бид нар бол зүгээр үрсэн ямар ч асуудалгүй сайхан ган үйлдвэр чадлал манад бай. Биднэрт одоо өнөөдөр боловсон хүчин бай. Нэр үнэхээр би одоо тэрэн дээр би огсч явж байна. Монголыг монголчууд хөгжүүлнэ. Анх л одоо энэ бэлд зүйлдэрлэгч хийхэд орсноос хойш болоод тасралтгүй энэ мэрэгчлэр тууштай ажиллаж байгаа. Тэгээд цаашдынх нь ажил хөдлөлт өндөр амжилт. За тэгээд гэр бүл өр хөвгтд нь болоод өөрт нь эрүүлэн хад жаргал сайн сайхан бүтнэ гэсэн үг ёо. Хүй сайн уу тал. Гадлахаа чи яагаад цухтаад байгаа? Хүр зэрэнд зург авах уу та. Өөрийн яг чи яагаад үгүй болсон? Чи өөрт нь яагаад чи үгүй байж байгаа юм? Хүй харин тэт өглөө тэгээд ядар буугаа өччихв. Дөхөн байдаг байхгүй. Тэгэл янз бүрийн тийм дундуур нэг эмхтэн хүн орж ирдэг чинь нөгөө чинь гисэн шиди юм яа бид нар ойлгохгүй нөгөө чинь. Манай хамт олон бол их сайхан хамт олон. Бид нар анх заа юу яг одоо 93 онд хойшоо Орос руу нав хүснэсгэлээ тий. Тэгээд тэнд очиод бид нар чинь газар гасаас ирсэн хүмүүс заа юу их сонио. Юугаа мэдэхгүй тэгэл усан цэцгүү толтол хэлсэн шүү дээ. Тань солгоо чадахгүй шүү дээ. Дуу муу нь бол байхгүй. Зүгээр л байх бол хоо бид тал сонсох юм тал болох бас. Аа тэгээд за одоо ийгөө. Яриа нь орж байгаа юм уу? Орж байгаа. Нөгөө мэд төсөө. Тий.
Миний ээж бол одоо би тэр хүч одоо ямар хүм муулах гэж байгаа авиш. Энэ дарханд одоо нэг ганхтыг төрөх гэд нэг юм хуучин дарханд багтсан. Тэгээ яг хуу тэр үед нөгөө эмч нар жоох нэг октоверийн баяр гэдэг нэг юм болж исэн. Тэгээ нөгөө жоох ууцсан байж байгаа юм шиг байгаа гэж жагаад тэр нокосны эмч тунгийн ихсүүлээд ээж юм бурхан болгоцсон гэж ярьдгэн. Би 13 настай жоох хүүхдээсэн болохоор сайн мэдэхгүй. 88 онд л та. Тэгээд төрөх биш. Зүгээр нэг хавдар гэж ярьдгийн байлээ. Тэгээд аав юм аа ээж одоо манай наг цагч одоо нэг манад ирж магадгүй. Тэр хүн тэгжсэн бохгүй. Энэ эмч нар уу ачлаа гэд. Тэгэхэд нөгөө манай ээжийн яг доторх дүүшин одоо сувилагч хүн насар сувилагч одоо төвтөр болсон өгшөн байгаа л та. Тэр хүн одоо хэл ам хийгээд ингэхэд манай аа уурж ирсэн. Битгий хуц. Энэ хүн хэл ам хийх юм бол энэ эмч шаруу орнд орох юм бол энэ хүний ард хэдэн хүүхэд байгаа вэ? Миний 5 хүүхэд зовх ёстой горол миний 5 хүүхэд зовг. Би 5 хүүхдтэй би хойд ирэхийн гараад болохгүй. Би 5 хүүхдтэй хүн болгож чадна гэж хэлээд миний аав тэгж хэлээд тэр ямар ч хэл ам хэлгүйгээр тэр бүх юмыг юу гадна. Нөгөө дүүнэр нь болохоор ээжийн дүүнэр чинь манай ээж айлын хамгийн том нь 7 хүүхдийн том доор 6 дүүтэй шүү дээ. 6 дүүний хэл ам хэлгээд аав бити тэг таа. Манай аав болохоор 12 айлын хүүхдийн хамгийн баг. Би өнөөдөр бол авар үнэхэр бахархдаг. Миний аав бол өнөөдөр хизээч бидэнд хойд ирэх гээд харуулж үзүүлэхгүй. Бид нар тэр үедээ жоохон баг болсон болохоор мэддэггүйсэн. Тэгэад том болчихсонгүй би аавдаа тэтгэсэн. Аваа танад цай ууж уух нь өгдөө үтлэгчэд нэг цай уу хөдтэй болооч гэдэг ихэд миний аав гээх аав нэгэнт та нарыг ингэх гэж явсан юм аа гэх миний аав. Өнөөдөр үнэхэр тэгсэр бол энэ 5 хүүхдийг сайхан ер хүн болгосон. Гэхдээ би өнөөдөр миний аав ээж хоёулаа бурхтын ордонд очсон. Над хатам аав гэдэг нэг сайхан хүн байна. Миний хатам аав бол одоо 88 процесс таныг ороод хэвчэн нэр миний алтан үргэл гэж хэлэх нь цааш шиг өстой. Миний хатам аав бол үнэхээр их гоё хүн би. Яг миний аавыг сарлуулдаг байхгүй. Алт гэвэл ави хэлн ажтай сайхан итгэлийн хэлн эдэн гэвэл ээж хэлн анан гэвэл одоо энэ дотор энд миний ихнэр байгалмаа гэдэг юм дархан хүн сувцаад компанид ажилладаг. Энэ байгальмагийн доод миний төрсөн ихч. Энэ зүүн бүрэн Сэлэнг аймгийн зүүн бүрэн суунд малчин гэдэг юм. Манай ихч маань ирдсэн сууж байна. А ихч маань доод миний наг цагч. Ээж юм маань яг доотлийнх нь төрсөн дүүн. Бүрээд ирдсэн сууж байна. А тэгээд өтер доош манай хамт олны төлөөлөл. Энэ тэр селектор дөрж гэдэг хүн. Одоо бид нартай зүг анх одоо ган хайлаг шийдэг ган хайлж очоод одоо тэтгүртэй гараад тэтгүртэй сууж байгаа хүн байна. А тэрний доод цэнгэл баяр гэж байна. Одоо бид хоёр яг цуг ажилладаг. Миний одоо сав юм байгаа юм.
А тэрний доотлол тэр сууж байгаа нь Дашнин гэж хүн. Энэ битээр болохоор 10 жил тойлоо их багасаа өссөн. Энэ манай дээдлийн төгсөлт, би доотлогийн төгсөлт. Тэгээд сургуулаа төгсөөд хоёлаа энэ коллеж дараа би хойшоо орсон сургуульд яваад тэгээд төгсчрөөд хоёлоо анх төмөрлөгийн үйлдвэрт ороод юусо тэр Цэнгэл Баяр Дашнин бид гурав бол юусо анхны одоо ган хайлж исэн гурван багхгүй юу. Тэр маань доторлогоон дээр тент 100 хүн дээр би цутгах дээр нь ингээд би бас нэг төлөөлөл оролцолч гал. Хүн хүн болго нэг байгаа л тий. За миний хүү. Тэгээд одоо энэ миний том охин Мөнхэрд ингээд одоо тийсийн 3 дугаар курс өйтэн. Тэр миний том банд одоо оюуны ертөс бол 7 дугаар анги. Энэ хамгийн сахилгагүй шар юм цэцэрлэгийн ямар үтгэлээ? Том дүүл байхлах уу? Баг ингээд орцсон үлээ тий. Их томоотой дэлгөөхөн ер нь хамгийн гол зүйл нь тэр тэгээд өөр хүмүүстэй хань ижилтэй болмош халамжтай хамгийн гол нь айгүй халамжтай их дэлгөөхөн тэр уур уцаар энэ тэр юусан мэдэхгүй тийм байдаггүй тэгээд хамгийн гол нь бас өөр хүмүүстэй бас тэг залуучууд гэж одоо маш их хөлгөр дураал болдог нэг ажил бариад тусан бол заавал тэргээ хийж иш дуусгадаг нэг юм маш их тууштай тэх ажилласаг юм л та. За би бол самбуугийн нах зэгчин, ээжийнхэн төрсөндөө. А бид нар бол 6 долуулаа амбуулаа хамгийн том ихчмэ самбуугийн ээж. Миний дүү бол багасаар их сурлаг хөдөлмөртэй ажилтаа ээж аав дээр багаас өссөн. А би нэг бол амбуул юу долуулаа ээж автагаа. Нэг дүүтэй нэг ахтаа. А миний дүү бол багадаа олоос хичээл сургуудаа их амжилттай суралцдаг үдээсэн. Тэгээ 90 онд хашаа сургалж яваад 92 онд төгсөж ирээд одоо энэ хайлах цутхын юугаар болоод мэрэгчлээ төгсөж ирсэн. А миний дэв бол одоо энэ төмөрлөгт ороод бол одоо 29 хичээлдээ 27 хичээлдээ ажиллаж байгаа. Ерөөсөө нөө нэг анх бол багадаа л ерөөсөө аавыгаа айгүй хажилтдаг. Ерөөсөө замраагүй л хажилтдаг. Тэгээд тэрийгээ да замраах мөнгө авдгийн л байх. Ерөөсөө тийм л ойлголттойсэн. Тэгээд ерөөсө бага ангитай бичсэн зохион бичлэг гэрхэмчлэн зүйл төрөөс дандаа л уулар ханш нар болно. Яг л цалин дэртэй л ерөөсөө цалин надад жохал байдаг гэсэн. Аа тэгээд яг тэр дундаа зөндөө эргэлзэж мэрэглээ сольжсэн гэсэн. Яг одоо л металлург гэдэг юугаар л сурна. А гэхдээ одоо механик гэжнэрээ сурдаг маш үйлдвэрлэлийн технологи гэж. Гэвь миний охин ч өөрөө ч бас жоохон аав таны ажил их сонх. Манай охин их ирш үтөхгүй юу. Тэгээ бас яг аав би таныг юу мөрөн гэхэд гарна. Анх энэ тест би металлургийн анги гэж ихт нь оролцсон бохгүй. Тэгсэн чинь тэр ангинд байхаа болоод тэгээ одоо өөр ангид орцсон байгаа л да. Гэхдээ энүүгээр өөрөө ингээд сонирхоод явддаг байхгүй. Яг мэрэгч сонгоход аа маш их нөлөөлцсөн. Тэгээ багада тэгж нөгөө нэг их мөнгө олдог, их ажилтдаг гэдгээс илүүтэйгээр одоо яг мэрэгжлийн талаас, судалж байгаагийн талаас очиад ажлын үзээ тарахаар маш хүнд. Үнэхээр хүнд. Үнэхээр төсвөр төвч гарна. Тэгэд 27 жил ажилласан гэхэр чинь тэр хугацаанд дээр шантарлгууд тэгж ажиллаж байгаа нөхөр бахархмаар хамгийн том бахархал аав ээж хоёр. Аавыг бол одоо нэг энэ тент ингээл яваад ямар нэгэн тусламж хэрэг болохоор аав дандаа боддог. Тэгээ нэг аав бол нэг юу ч хийжсэн бүр зөв буруу сайн муу бүгдийг нь дэмждэг. Ерөөсөө ямар ч надаас өө хайдаггүй. Ингээд бидний бүгдийн дандаа ингээд одоо нэг юм чөлөөтэй алхах замыг аав дандаа гаргаж тэм чи саавар амирх бахархдаг. Тэгээд одоо магадгүй ингээ авч гээ ингээ дэмтрэл хийлгээс очихаа өргө үзэхгүй. Тэгээд айгүйх баяртай автай хайртай. Аавра бахархаж хөндлөлдөг хамгийн том одоо нэг инспирэшн авдаг гоо. Миний апл. Охногоо ингээл ямар ч юм зүгээр юу болгох чинь тэгээл юу багт болно да гэж галах штэ.
Аавтай юу дадгуултай ажилдаа ихтэй 27 жил ажилласан гэхэд би заримдаа нэг санаа итгэж өгдөө. Тийм халуун үедээ зөөр тэр шөндөө зөөр халуунд тэгээд зөөр зогсож явах чинь хэцүү байхал та. Тэгээд би гайхал эдгэн тийм халуунд тэсээ 27 жил ажиллана гэдэг чинь их л юм шүү дээ. Тэгээд найзуудтайгаа их татна байд юм шүү лээ. Энэ олон жил үлдэж байгаа хамт олондоо ер нь нэр хүндтэй, ахトゥ найз нөхөд олонтой тэгээд бас л амаргүй ажиллаж байгаа чинь тэгэл тэр өхнийг авах бол бас хэцүүлсэн баг. Найз нөхөд цайтай тал олонтой та. Зөвэн самбугд нэстэг одоо 82-3 оноос эхлээд нөхрөллөө. Нэг л гац цугсан. Манай самбуу өтер чинь 93 оноос хойш анх үүлдэд орсноос хойш танилцсан. Тэгээд 90 оны ихэр би одоо барилгын техникумд ороод самбуу маань хойшоо сургалт яваад дараа нь төмөрлөлт ороод сайхан цуг ажиллаа. Оросд цуг байлаа. Энэ юу штэ? Нэг тийм юу гэж хэлэх юм? Юусе ажиллаж сухтан гэж байхгүй. За энийг би хийхгүй юм бол хийхгүй юм бол өөр хийх гэх мэт нэг тийм юм байдаг байхгүй бидний дунд. Тийм нэг үдэл байдаг байхгүй. Энийг л хийхгүй бол гэж болохгүй гэсэн. За тэр нь дуртай да. Тэр чанарт нь л энийг л хийх хэрэгтэй. Би хийхгүй бол өөр хийх юм. Хийхгүй бол би хийхгүй л өөр хийх юм. Энэ чанарт нь. Тэрнээс хойш одоо битэр тасалдгүй л үргэлж явж байгаа хоёр. Манай самбуугийн ганц хүн дэлг хамгийн сайн үг бол хүндээ их маш найз нөхдөд бол бие биендээ маш үнэт хүн. Ажилтаа их шударга хариуцтай амдаг. Тийм л тэр заныг би одоо самбуугаа хүнэлж явдаг. А битэр чинь 93 оноос хойш хамт өдөө хүртэл хамт үйлгээ нөхрөлөл явж байхад бол манай самбуугаас самбуу битэр бол 27 жил өнгөрөөсөн байна. Тэхээр оронд бол самбуу битэрт бол одоо битэр ялангуяа нэг местээр ажиллаж байгаа хоёр. Тэгтээ бол манай самбуу бол ажилтаа маш үнэч. Би самбуу тэр зангийн л хүн. Аав ээжэн хайртай охин хүргэн бол байжаасаа. Тэгээд энэ таван хүүхдээ сайхан өсгсөн. Одоо бүгдээрээ хүмүүжлтэй, ажилсаг, ням ба. Одоо тэр чухгаараа болоод энэ одоо сургууль соёл төгсөөд ажлын талбар дээр гараад төмөрлөгийн үйлдвэрт бол ажиллаж ирснээсээ хойш одоо ууган ажилчин гэдэг нэрээр одоо сайхан ажиллаад өнөөдрийг хүртэл одоо амжилттай хамт олны дунд нэр хүндтэй одоо ийм ажилсаг сайхан одоо алдар гавьяагаар өнөөдөр хүртэл одоо ингээд ажлынхаа амжилттай дүмнээ та бүхэн ирээд ажил хөдөлмөрийнх нь одоо үр дүнг ингээд телевизийнхаа бичлэгээр ингээд аваа явж байгаа бол их чинь хөвд би баярлаж байна. Миний хөө бол гэр бүлдээ хань нөхртөө ахトゥ амар садандаа маш халамжтай тусархог одоо миний хувьд бол одоо хамгийн их хайртай гэр бүлээрээ самуугийн гэр бүл миний төлөө надад гэж явдаг. Надад юу хэрэгтэй яаж явна гэдгийг одоо өдөр болгон цаг миний тутам яаж яана миний их чи яаж яана ээж яана гэж одоо чадахгүй мэдхгүй болгонд ярин тусалж явдаг. Ийм сайхан гэр бүл учраас би самбуугийнхаа гэр бүлд одоо үнхийн хайртай одоо сэтгэлтэй юм болол одоо эдэрийгээ дууддаг чадахгүй юм болгоно хийгээд өгөрэй гэдэг болохгүй юм байгаа тэгээд өгөрэй гэдэг гэр бүлээрээ одоо миний хайртай дүүнэр байдаг учраас би цаг өргөлж энэ дүүнэрийнхаа гэр бүлээр нь бахархаж явдаг. Тэнд их баяр тавиад. Тэгээд дөвгөр бол маш их бахархадаг. Айгуу томотоо тийм сэтлэхгүй шээ. Ном их уншина. Ерөөсөө байнга ном уншдаг тийм л хөвгт байсан. Дөрөвдүгээр ингээд намайг анх ээж намайг нэг юм хөвгтэн сахад бойдох тогтуудах нэг ном авчирч өгсөн байхгүй. Тэр үг уншаад би ном уншсан. Тэгэл тэрнээс уншаа ёстой. Өдөр шөнөгүй ном уншдаг ёстой. 8 төг ёстой би 1000 ном уншсан гэсэн. Тэгэл 1000 ном тавь зүгтөлтөө уншсан. Энти бас нэг хэсэг болоо тэр 4-оос 7-д ортлыг хэсэглэхгүйсэн. Тэгэл 7-8-аас ошоогол ёстой хүн үүсэн. Нам ёстой нэг номын хөвгт болсон. Тэр намаг чинь 5 цах дээж мөн өнгөрөөл тэгэл ер нь тэгэл нөгөө сахилахгүй байсан хүн ээж мөн бухан болсноос шээ. За би ингэж болохгүй юм байшаа. Ер нь нэг жоохон хүмүүжихгүй болохгүй юм байна гэл тэгэл би ер нь хичээл номдаа шуудаал муу ээжигээ зов их зовооч юм байна тэгэл. Тэгэл би тэрнээс хойш гол ер нь за болий гэл тэгэл. Тэгээ би бодоод ер нь хувь хүний хувьд бол самбуугаар бахархдаг.
одоо хариуцлагатай тэгээд маш үлгэрсэж бас залуучуудад их үлгэрсэн үйлдэл сургаж байгаа. Ийм одоо сайн ажиллаж байгаа маа. Тэг баярлах юм зөндөлдөө. Айгүй олон байд. Одоо алийг онцолж хэлэх юм бэ? Гэж одоо өчнөө л олон юм чихэлдэт энэ л та. Тэгвэл миний нэт чинь одоо худлаа хэлдгүү чанарт нь л нэг худлаа хэлдгүү хоол амдгүү чанарт нь л баярлж юм да. Тэгэх хүнийг бас нэг хоол амдаад ажил алчдхан байдаг шүү дээ. Тэ? Яг тэрэнд нь их баярлж юм да. Одоо үртэл одоо ингээл битэр нэг ээлжэндээ чи өчн туссан бол би ажиллах ёстой. А чи өчн тус бол би ажиллах ёстой гэж битэр би нэг ээлжлээ л яВДэг байга. Битэр нэг нийгмийнсээр хоёул нь ажилладаг болсоор тэгээд би өөндө чөлөөх тийм юугүй ирэхгүй болцоо хоёр ахгүй. Тэгээ манай самбу одоо намайг өнөөдөр би ихэд нэг хөл гар ингээд өвдсөн явж байхад самбу миний ажлыг хийгээл. Миний ажил ингээд ингээд явж байгаа. Битээр чинь би өөндөө бас нэг ингээд явах хэрэгтэй хоёр тий. Ажилдаа сайн шүү дээ. Миний ажилдаа сайн. Ерөнхийдөө би хамгийн гол нь ажил хөдөлмөртөө айгүй сайн. Тийм болохоор л ер нь хараж авдаг та. Тийм манай нөгөө нэг сургалт төгсч ирээд тэгээд яг би нөгөө нэг жоохон байсан. Би тэгэл ингээд гараад ингээ ороод үмэл дандаа гадаа тоолно. Өвөөгөндөө ээжтэйгээ ингээ байдаг. Тэгээд гадаа ингээ ганцраас тоолдог үед ингээ юу гэсэн. Тэр үед би ах л гэж боддогс ерөөс ах тэр ах л гэж боддогс аавгаа гэж ерөөс тэг ойлголттой байхгүй. Тэгээд ингээ аав дандаа нэг тофифи авчирч өгдөг. Орой ингээ би ингээл гадаа тоолж байгаа нэг ахтуудад нэг ундаа нэг тофифи өгч өгчдөгс байхгүй. Тэгээд аав ажилдаа л явж байгаа юм л. Тэгээд амир инээдтэй ах л надаа энэ ах тэр ах надаа ийм өгсөн гэл орж өвөө мөө дээр ингээд манай өвөө ч гэсэн орж ичил ах тийм өгсөн гинэ гэдэг л яг аав л гэдэгс. Яг надад одоо тофифи ч юм уу ямар нэгэн рафаэло чихэр мөхөр харахаа ерөөс аав л санаанд ордог. Надаа хамгийн дурсамжтай өгжсэн хүн гэвэл аав. Надаа хатаа шүү. Том хүүгээ гарахж байхад нэг мартын 8 нар нэг торт цэцэр хоёр авчирч ирсэн. Торсоо дотор нь бүр юуч өнкрүүлчихсэн. Тэг тийм ярьжээс одоо тэр л санагдчихна та. Тэгээ өөр л тухай зөндөө л юм болчих шүү дээ. Аав ер нь багада их л сайн хүүхдээс юм шүү лээ. Юу аавга ах махаасаа сонсоод бол аав дандаа юу хичээлийг баг суугаа бос хооронд хийдэг. Тиймэрхүү хүүхэд байсан гэдэг нь би яг аавч хэл болохыг хүсдэг. Хичээлээ сайн хийдэг. Тийм явдлаа дэ маа нэг цасан хүн энэ юу бэрнэ хажуудалт хийж агаад цасан хүнийхээ бөмбөгийн өөрөөхөө дээр сонгоод ирсэн аавтан хийж агаад амьд өвгөө тархичихсан. Аавтаа хайртай шүү. Таныг хүндэлж авдгий шүү. Өргөл бидний хамтлаа ажил хөдөлгөрлөж байдаг хандаа хайртай шүү гэв. Маа самбуу одоо үйлдвэрийн үйлдвэрлэлд 27 жил ажиллалаа. Тэгээд самбууда гэр бүлд нь бүх эгчтэйгээ байдгийн. Эгчтэйгээ ахтайгаа байдгийн. Тэгээд ах эгчнөрт нь бүгдэнд нь амьдралд нь сайн сайхан өгсөй авгаан байглаа гэд бас бидний л найз хүүхдүүд нь бүгдэнд нь аж сараа сайн сайхан өгсөй гээ. Аа энэ самбуутаа одоо 94 оноос хойш 23 жил цуг ажиллаж байгаад тэгээд тэтгүүлтэй басан би тэгээд дүүгээ бас ажил хөдлөлт нь амьдрал төсөй. Амьдралд нь сайн сайхан өхнөг өсөй ёо тэгээд дүүдээ ажлын амжилт төсөж ёо одоо найзтай бас ингээд энэ Төмөрлөгийн үйлдвэрийг байгуулсан цагаас нь хойш 27 жил явж байгаа энэ их төсвөр төвчөрт нь их бахархж байна. Энэ хүн залуу насны ажил байхад одоо манай эн чинь одоо 40 гараа л явчихсан. Одоо 2-3 жилийн дараа төвтөртө гарах гэж 50 настай даа гардаг. Энд нь одоо төвшөд байгаа төвчээр байгаа бас олон сайхан шамнер төрөл явж байна. Айгүй баярлж байна. Найдах юм уу? Тэнгэрийн дор жаргаж явна бид хоёр. Миний гэр бүлийн аз жаргал, амин харин амин томоо. Миний гэр бүлийн аз жаргал, ариун харин түүх бие. QSC хязгаарлагдмал хариуцлагатай компани. Дархны төмөрлөгийн үйлдвэр хөгжсөд компани.
үзүүлж байна.